амуулан гэрээ. Тэгээ ер нь бол маш чухал хууль орж ирж байгаа л да. Зөв хуулийг зарчмын хувьд бол дэмжиж ингээд хилцээд явах нь зөв. Аа ер нь энэ улс орон төр сайн байхын гол үндэслэл бол намууд зарчимтай хариуцлагатай байх хэрэгтэй асуудал байхгүй. Тэр талаас нь л ер нь бид энэ одоо улс төрийн намуудыг төлөвшүүлэх чиглэлд анхаарах юм шаардлага багш байна. Одоо улс төрийн намуудын нэг ялангуяа том намуудын маань нэг одоо бардагнаад ингээд нийгмийн харилцаа нэг үл хашигд яваа юм бол намын гишүүнчлэл байгаа юм, хатуу гишүүнчлэл. Яаж ч гэсэн нэг одоо санал өгчдөг нэг 20-30% та тэгээ санал авчдаг. Одоо бүр тэрийг ашиглах гад намын жагсаалтаар сонгуул хийдэг болох гээд байгаа шүү дээ. Хэдийгээр тэр намын жагсаалтаа хүн дугуйлаач гэдэгсэн тэр хүний хувийг намын хувьд тооцсон. Тэгээ намын дээгүүр жагсан байгаа бүх хүн их хурлын гишүүн болдог. Тэр энэ төрийн чинь энэ төрийн байгууллагуудын чинь ер нь сулруулад байгаа юм энэ намын хатуу гишүүнчлээ. Тэгэхээр энэ чиглэл дээр одоо алхам хийсэн зүйл одоо энэ хуулийн төсөл дээр байна уу? Өнгөрсөн хугацаанд бол ингээд яаж энэ улс орныг одоо зүв байлгах ёстой юм, энэ төрийг зүв байлгах ёстой юм гэж ингээд бодоод явж байхад бол хамгийн одоо гол учир шалтгаан бол би хатуу гүшүүнчлэл юм байл гэж утсан. Яг гэвэл энэ төрд орж ирж байгаа улсуудыг энэ улсын хурлд орж ирж байгаа улсуудыг намын гишүүнч намын гишүүд бол ерөөсө үндсэндээ хинчээсэн чирээд оруулчихж шүү дээ. Нөгөө бор халдсан хань байсан чирээд оруулчихж шүү дээ. Ямар нэг гэмт хэрэг тологдсон ч бай чирээд оруулчихж шүү дээ. Намын гишүүчэн санал өгвөл ялангуяа сонгуулийн эрс баг байх юм бол бүр нөгөө намын 40% бараг нийт сонгуулийн эрсийн 50% болчихж байгаа. Сонгуулийн эрс одоо 51% та байлаа гэхэд хоёр намын нийсэн намын гишүүдийн хов бол нийт сонгуулийн 50% нь болчихж байгаа байхгүй. Тийм учраас тэр төрлөөч нь тэр нэр хүндгүү болчихсон аль эсвэл авилгал алам тушаалын гэмт хэрэг толгоччихсон улсуудыг чинь чирээд оруулчихад байна шүү дээ. Одоо бүр үүнийг баталгаажуулахын тулд намын жагсаалтын ард нуугдж ордог сонгуулийн тогтолцоог оруулж ирчээд хилцэх гэж сууж байна шүү дээ. Тийм учраас энэ хатуу гишүүнчлэл байгаа цагт бол лав төр цэвэршэхгүй. Тэр намын гишүүнч гишүүнээрээ дамжуулаад ингээл төрөө бохирдуулсан хэвээрээ л байна. Өөр нэг асуудал бол төрийн албыг сулруулчих энэ намын гишүүнчлээс болж. Намын гишүүнгүүд чигсээр хагаад энэ төрийн албачин сулрчлаа шүү дээ. Хуучин бод яг нэг намын тогтолцоотой байхт бол үнэхээр шилдэгүүдээ тэр 90 оноос өмнө бол төрийн албан тавьдаг байсан. Одоо бол үгүй. Одоо бол тэгэл намын гишүүндэр нэлээд сайн пялдганж гүйсэн нь бол одоо тэг албан тушаал очдог. Нам тийж ажиллах хөдлөө заавал албан тушаал очих гэдэг. Тэгээ төрийн байгууллагуудаа одоо болохоо ойлгоцсон. Тэгээ харин сая одоо засгийн газараас болоо шүүр ажиллагаа явуулъя. Энэ үнэхээр төрд ажил хийгээд явж байгаа улсуудын дургуцлыг төрүүлж ийнэ гэдэг агуулгаар энэ шүүр ажиллагаа яваад байна шүү дээ. Уу харахгүй шүү дээ. Одоо би яг төрд бүх шатамжлагаар нь явсан хүний хувьд бол тэрийг маш сайн мэдэрч байна. Гэвч бүх шатамжлагаар нь яваад нэг карьер төрийг л хүмбэрл бодож байгаа шүү дээ. Одоо юу гэдэг нь газрын дарга болоо төрийн нарийн бичгийн захир. За 80 Садбаатар дараа харуулна. Устрын намын хатуу гүшүүнчлэлийн асуудлыг бид нараас олон жил ярьж байгаа. Ялангуяа орон нутагт анхан дунд шатн дээр улс төрчж байгаа байдал бол иргэдийн бухимдлыг бас нэлээд өндөрт байдаг. Иргэдийн улсын дээр ч гэсэн хамгийн их ярддаг зүйл бол энэ хатуу гүшүүнчлэлийг багсгаж өгөөч. Хитрхээ улс төржилт ийг зогсоож өгөөч гэдэг ийм шаардлагууд явдаг. Энэ агуулгаараа бол улс төрийн намын хуулийг боловсруулах явцад энийг нэлээд анхаарч үзсэн. Энэ удаагийн хуулиар бид нар улс төрийн намын хатуу гишүүнчлээс татгалзаж байгаа. Өдөртөө улс төрийн намын гишүүнчлэгийг дотор нь 3 хувааж байгаа. Улс төрийн намын гишүүн, намын гишүүн, за улс төрийн намын дэмжигч гишүүн, сонгуульд гишүүн гэдэг. Тэгэд энэ одоо 3 юун дээр бас тодорхой чиг үүргүүдийг хуваалж өгсөн.
тухайд бол улс төрийн намын одоо тэр жингийн гишүүн болж байгаа тэр хүн бол татвараа төлдөг, заавал үүрэгтэй. Дээрээс нь улс төрийн намын дотоод сонгуульд сандыг өгөх эрхтэйгээр оролцдог. Ийм одоо алуун шин, ийм одоо хүн иргэнийг бол хилж байгаа юм. За намын үйл ажиллагаанд оролцдог, намын бодлого үйл ажиллагааг дэмждэг, намын үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог. Гэхдээ заавал татвар төлөхгүйгээр ийм одоо юу нэг юм дэмжиж шүү гэж бас салгаж өгье гэж бодож байгаа. Ингэх юм бол одоо байгаа энэ одоо хатуг шүнчлэлийн хүрээнд байж байгаа зүйл бол нэг алхам бас алхам болж байгаа гэж ингэж харж байгаа. Ер нь бол бид нар энэ намын хуулийг хийх явцад бол эвлдийн иргэдийн эвлдэн нэгдэх хэрэгчлээтэй холбоотой тэр иргэдийн эвлдэн нэгдэх хэрэгчлээнд одоо хөндлөнгөөс нөлөөлж байгаа нөлөөлөг багасгах чиглэлээр бас тодорхой заалтуудыг тусгаж өгсөн. Намын зүгээс, төрийн байгууллагын төлөө зүгээс, албан тушаалтны зүгээс иргэдийн эвлдэн нэгдэх хэрэгчлээнд янз бүрийн шахалт үзүүлдэг ийм зүйлүүдийг хязгаарлах чиглэлээр тусгаалсан бас бүлэг оруулж ингэж өгсөн гэдгийг бас тодтогч хэлье. За, зэрэг бүлийн даваасрын гүшүүн тодруулжсэн. 1 минут. Тийм, төрийн албан хаагч нар яагаад дургуутсаад байгаа гэхээр насаараа мөрөөдөд нэг очий гэж үзэж байгаа албан тушаал дээрний сонгуулийн үр дүнгээр нэг өдөр нэг хүн хүрээд ирж байгаа байхгүй юу? Ямар ч төрийн албаны туршлагагүй хүн тэгэл дургуутсаад байгаа юм. Тийм учраас энэ төрийн албаны цэвэр байлгыг хэм бол бид нэр энэ намын одоо харьяалалаар 4 жилийн сонгуулийн үр дүнгээр энэ очдөг юм гээд бойлуулахгүй бол өнөөдөр төрийн албан бүр чадахгүй болсон юм бил. Нөгөө уламжилт тэр карьерийн систем нь байхгүй болсон. Сайдар ажиллах ихээр хөнгөө болчихсон. Тийм учраас сая тэр дан дээлтэй явж чадсангүй шүү дээ. Хуучин бол инкварийн засгийн газрын үед байсан сайд нарыг бид 2000 оны үед бүгдийн төлөөнд зөвшөөрдөг гэсэн шүү дээ. Тэр одоо тухайн сайд нарыг. А гэтэл өнөөдөр ингээд дан дээлтэй сайтай хөр нийгэм зөвшөөрөхгүй салбарынхын зөвшөөрөхгүй болчихсон. Эн чинь өөрөө 4 жилээр юм уу 2 жилээр ч юм уу төрийн албыг сонгуулийн үр дүнгээр намын гишүүнчлэлээр аваачиж ингээд томилдогос болсон эргэлт. Тэгэхээр төр бол чадахгүй болж байгаа нэг шалтгаан юм. Цаашдаа бид тэр энэ Аа хэрэл. За бим жаргалаа. Аа санал. За. Хаянгагийн болорч болон гэшүү.